Тэхэн хатуу байр суурь дээр байхын зүйтэй. Аль нэг байнгын орон дээр орохдоо зэрэгэл заад бас дэмж болохоор юм тэр гэж. Би тэр элсэгсэгтэр хэлсэн шүү дээ. Энд чи өөрөө нэг хэмжлэр их юм бол нэг л масштаб арга хэрэгтэй. Нэг хэсгийг гүнзгэрүүлж нарийвчлал, нэг хэсгийг арай ерөнхийлэл ингээд байхгүй. Ерөөсөө энэ нарийвчлалын төвшин бол бүх юм дээр ажиллах байх хэрэгтэй байхгүй. Тэр агуулгаараа бол энэ 2 дугаар зорилт чинь нэг 2 дугаар зорилт, 3 дугаар зорилт гэх бус зорилтууд бол бүгдөө нэг масштабын хиллэг, нэг масштабын төвчнөрөө тодорхойлсон байхгүй юу? Жишээлбэл хөдөлмөр эрхтгийг дэмжих зохистой хөдөлмөр, хувийн бизнес эрхлэгтийн мэдлэг, ур чадвартай залуугийг төлөвшүүлж, ажилгүйдийн төвшин бууруулнаа гэсэн ийм л томьёолтой. Энийг саяны гаргаж байгаа томьёол хоёрын хооронд харьцуулаад үзтээ. Ажиллах хүчний хөгжлөөр эдийн засгийн идэвхтэй байдлыг нэмэгдүүлж, нийгмийн төвшин суурьсан хөгжлийн бодлогоор хөдөлмөрийн насны хүн амын 80-аас дээш хувийг зохистой хөдөлмөр эрхлүүлж, баталгаатай орлого болгоно гэж. Энэ шин бол өөр хоёр өөр зүйл байхгүй юу? Нэг нь бол хөрөх төвшин бусад юмнуудын тухай, нэг нь бол аргачлсан зорилтын тухай асуудал тийм биз дээ. Нэг нь аргачлсан зорилтын тухай асуудал. Нэг нь бол хөрөх төвшингийн зорилгын тухай асуудал. Тэр зэрэг энийг бол одоо тайлбарлаад ингэж л бодож ирсэн гэдгээр энэ. Тийм учраас энэ бол хэрэггүй. За. Тий. А тэгээд харин энэ дээр бол бид нэр үйлдвэрлэлийн хөгжлөхөд тэтэс доошгүй санхүүжилт. Өөрөөр хэлэх юм бол арива хөтөлбөр өөрөө санхүүжилтээр баталгаажиж хэрэгжинэ. Энийг гаргасан та нарын анхны төсөл бол санхүүжилтээр нь баталгаажуулсан, тийм ээ? Санхүүгээр нь баталгаажуулсан зорилтууд байж байгаа шүү дээ, үшигтүүд. А энэ бол санхүүжилтээр нь биш. Зорилгоо тавьсан болохоос энэ яаж хэрэгжих санхүүжлийн механизм нь бол хайцсан байгаа байхгүй. Тэгээ та нар нэг санаа нэг бодсон юм байгавал тэрнийг хатуухан хамгаалаад сууж ийнэ. Тэр зарчмаа бариад. Тэргээрээ явах хэрэгтэй байхгүй. Ягаад тэгж хилээгүй юм бэ гэж гайхаж чинь л. Тийм учраас бид нэр анх ажлын хэсгээс оруулж ирээд их хурл дөргөн мэдүүлээд тэгээд гаргаж ирж байгаа нь бол яг миний тэр бодож байгаа санхүүгээр санхүү хөрөнгөөр баталгаажсан тийм ээ зорилгын үзүүлэлтийн үе шаттай байдлын дэвшилт түүний ерөнхий зорилгын томьёол хоёр гэсэн ийм зүйлээрээ энэ 3 3 бол нэгдэж ил орж ирсэн учраас энийг эвдмээргүй байна. За